Bana? Bana, сайн байна уу? Эрдэмчи байгаа шүү дээ. Оо, цаа тасалчихлаа. Амт таргаад нэг удаа залгаад үзье. Баян сайн байна уу? Эрдэмчи байгаа шүү дээ. Чимэгч маань уцаа таслаад байна. Эло. Бано. Бано эрдэн чимэг гэж хүмүүн үү? Хүмүү. За, өглөө нэмдэг өргөе. Сайн хамарсан уу та? Баярлалаа. За, бид нар нийслэл Улаанбаатар хотоос удастай мэдчилгээ дэлхийн монголчууд онлайн радиогоос тантай холбогдсон байгаамаа. Тэгэхээр юу юм танда олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдрийн баярын мэндийг хүндэтгэе. За баярлалаа. За манай радиогоор дамжуулаад таны хамгаас хайрт охин Сэрэтэр хүргэн дашны хоёроос нь хайртай ээжтэй зориулаад мэдчилгээ илгээсэн байгаамаа. Оо за. За тэгээд сайхан хүүхдүүдээс нь илгээсэн мэдчилгээг танда дамжуулж өгье. Оо за баярлалаа. Туртаасан сай. За. Юу нэмэн ээжтэй энэхүү сайхан өдрийн мэндийг хүргэе. Мөн Мартин амны баярын мэндийг танд хүргэж байна. Нарлаг хорвоод жаргах биеийг надтай ээж минь заяасан бэлээ. Ухаарч гүйцээгүй гинэн сэтгэлийг минь уучин болгонд итгэсэн бэлээ та. Ачтай төрсэн сайхан ээжтэй азтай мөндэлсэн өрн бэ бэлээ. Цэвэр ариухан ээжийнхэн сэтгэлд цэцгэн улам мөндэлсэн бэлээ би. Хүүхдүүд нь сайхан ээжээрээ хаамж явсан бахархаж ийм сайхан ээжтэй дэ дэндүүх баяртай явдаг шүү. Ээжигээ уурлуулж гондоож байсан болоочлаарэ. Тантай хязгааргүй хайртай шүү. Баярын мэндийг ээжтэй өргөе яг ээ. Дуучин Вандан дуламсүр хоёрын дуулсан ижил заяа хэмээг сайхан дууг тантай зориулсан байгаамаа. За баярлалаа. За хоёлаа хүүхдүүдийн тань зориулсан дууг сонсоод иргэд толбогдё. Та уцаа битгий салгаарай. За. За. Андрей
Бүүвэн дүү сонсож өссөн болохоор сэтгэл минь уяхан байдаг юм ээжээ. Бүлийн сүү залгилж өссөн болохоор бүтэн хайрын дүлгэйдүүлж өссөн болохоор бодол минь гэгээ байдаг юм. Бүүвэн залбирал ивэж байдаг болохоор заяа минь дэгшг байдаг юм аа. Сайхан ээжтэй хүүхдүүд нь хязгааргүй хайртай шүү. Тандаа баярын мэндийг хүндэтгэх үргэе гэд хайр тохин сэрэтэр хүргэн дачны моёроос хамгаас хайртай ээж Эрдэнэ чимэгтэй хэлхэс өмтчлгийг дөнгөж цаг хүрглээ. Иргэд Эрдэнэ чимэгчтэй холбогдъё байна уу? За хайртай хүүхдүүдийнх нь илгээсэн өмчлөгээ таалагдсан болов уу танд? Оо таалагдлаа байна. Гоё байлаа. За яг одоо нөхөө мөчөөд хүүхдүүдтэй хандаж эхлэх үг байгаа болов уу? Оо таатай шүү. Мада хоош бадавгийн сайн мас чинь бас байли мэдүргээ. Шүү сайн ягаад бол сайн мас чинь бас аварга мас чинь хашаа хөтбөрийн баатар болоораа л үгүй юу. За тэгэлгүй яхав. Таних амьдралд ч бас энэ рогийн хамгийн сайн сайхан бүхнийг үсэ амьдрал нь өргөлж чад жаргалаар дүүрэн байг. Та минь биесээ модоороо урт насалж удаан жаргахыг таньд хүсэн өрөөё. За баярлалаа. За өдрийг сайхан өнгөрүүлээрэ баяртай. Оо та тэгэж. Та бас баярын мэдэргээ. За баярлалаа. Цэгэн сар нэ би. Арвын дэлхий.